Явж гин. За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. За би өнөөдрийнхөө зочинтой лайваараа Төвшиг коучингоо урьсан байгаа. Төвшиг коуч мөн Top Coaching Academy-г trauma coach-оор төгссөн коуч байгаа. За тэгээд юуны түрүүнд би өөрийгөө та бүхэндээ давчхан танилцуулаад гэх. Намайг Бямба гэдэг та бүхэндээгээ би Америк нэгдсэн улсын Чикаго хотоос мэдчилж байна. Top Coaching Academy-г би Midlife Empowerment coach-оор төгссөн коуч school байгаа. Одоо энд коучингаа үйл ажиллагаа хийж байгаа. За Төвшиг коуч чи минь манай найзуудад өөрийгөө сайхан танилцуулаад за тэгээ миний асуулт нь болох за яагаад одоо энэ trauma coach болсон бэ? Энэ түүхээ бид бүхэнтэйгээ хуваалцаад өгөөч ээ гэж хүсмээр байна. Баярлалаа Төвшиг коуч. Баярлалаа Бямба гооч. А намайг юу лайвда урьж оролцуулсанд баярлалаа. Манай Бямба коуч маань өөрөө Нараа Томсон багштай 3 жил гаруй ажилласан маш их туршлагатай. Тэгээд хүмүүсийн сайн сайхны төлөө одон сайхан үйлдэл хийж байгаа хүн байгаа. Тэгээд манай Нараа Томсон багш маань дэлхийн одоо 22 оны шилдэг бизнесмен эмэгтэй. Тэгээд маш тийм юу мастер коуч, дэлхийн мастер коуч багш байгаа. Мөн нөгөө Эрик Цэнийг ном маань нөгөө Amazon-ы 11 бест селлерт ингээд нөгөө 11 бест селлерт ингээд 11 төрөлд ингээд байр эзэлсэн бид нарын багш маань. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд надаас бас нэлээд хэдийн 2 3 жилийн өмнө туршлагатай Бямба коуч намайг ингэж лайвда ингээ урьж оролцуулж байгаа нэр төрийн хэрэг маань байна. Хэрэг байлаа. Тэгээд баярлалаа. За намайг анх Түшиг гэдэг би Чих улсад амьдардаг. Тэгээд ингээд бараг одоо 17 8 жил болж байна. Нөхөр хоёр хүүхдийн хамт амьдардаг. За ингээд шуудхан ингээд ярианаас эхлэхэд би яагаад коуч болсон бэ? Ямар учраас болсон бэ гэвэл ер нь энэ Чех улсад ирээд би гэр бүлээ зохиогоод тэгээд хүүхдээ гаргаад дараа нь тэгээд ингээд хувийн бизнес хийгээ явж явах надад ер нь бол амьдрал минь нэлээд бас жоохон зав байсан. Тэр зав маань ямар зав ба гэх нөгөө хуваараа бизнес эрхэлдэг кафе шоп ажилладаг болохоор завтай байсан болохоор би ер нь олон төрлийн сургалтнуудад өөрийгөө ингээд сорио явж исэн. Тэгээд ингээд нөгөө өөрийнхөө зурлаг сурхаа янз янз юмыг үзээ яваад исэн чи өнгөрсөн одоо ирээдүгөө тийм хүн үзэх тийм хүн юм байлээ. Тэгээ ингээд явж байгаа сүүлдээ би за би ерөөсөө энэ сүнслийн чиглэлээр явах хэрэгтэй хүн юм байна. Уучлаарай. Тэгээд ингээд энэ хүмүүс туслах хэрэгтэй хүн юм байна гэдгийг би олж мэдээд тэгээд авраа онцлогч, авраа эмчилэгчийн мэргэжлийг сонгосон. Уул нь бол би Монголд бол өөрөө усны дизайнер мэргэжилтэй. Тэгээд 2 3 жил ажиллаж исэн. Тэгээд тэгсэн хэдий ч гэсэн хүний нутагт хурж ирээд ингээд мэдээч ингээд юмыг бараг нойлоос нь эхэлж जैन. Тэгээд ингээд явж яваа. Тэгээд одоо ингээд авраа онцлогч, эмчилэгч болох тийм сургалтанд ороод тэгээд авраа онцлогч багж магч аваад ингээд болё гэж бодсон боловч манай тэр нөгөө сургалт маань болохоор тэр одоо бид нарт маркетинг зааж өгөөгүй. Тэгээд хамт олон гэж байгаагүй. Тэгээ би одоо яах вэ гэжсэн чинь айгүй олон жилийн өмнөөс би Нараа Томсон багшийг мэддэг байсан. Тэгэнгүүтээ ерөөсөө энэ надад юм хэрэгтэй байна гэдээ яг нэг өдөр ингээд доороо эргэлдээд зогсож исэн. Тэгэнгүүтээ толгойд гинт нөгөө за Нараа Томсон багш маань юу хийж байгаа доо гэд. Тэгээ ингэсэн чи яг тэр өдөр нөгөө нэг экспорт эмгтээчүүд гэсэн 3 хоногийн сургалтанд байгаад олж мэдээд тэгээд би ингээд нөгөө холбогдоод яасан чи яг үнэхээр яг Бямба коучтай ингээд холбогдсон тий. Тэгээд хүү ямар ингээд гэсэн тэгээд ингээд битээр холбогдоод азар ингээд ерөөс хамгийн анхны хүн маань Бямба коуч байсан. Тэгээ өнөөдөр урьж оруулж аваад баярлаа. Тэгээд ямар ч хэлсэн Нараа Томсон багшаасаа маркетинг сурна гэд явсан гэсэн. Тэгээд ингээд сураад явж хахад авраа онцлогоо эмчилгээ бод яг нөгөө мэдээж хүний гаднах биеиндх одоо хүний одоо аврааны тэр одоо гадны элементүүд буюу гадны тийм элдэн янзын сүсийг цэвэрлдэг ч гэсэн тэр хүн өөрөө дотроосоо цэвэрлэх ёстой юм байна. Өөрийгөө дотроосоо ингээд цэвэрлэх ёстой юм байна гэдгийг мэдээд би ерөөсөө трама коуч болёо. Тэгээд бас нөгөө юугаар мотивашн коучээр төгссөн байгаа. Тэгээд ямар ч хэлсэн би трама коуч надад маш хэрэгтэй юм байна. Миний энэ одоо сүнсний даалгавар юм байна. Миний хийх ёстой ажил юм байна гэдгийг би ороод эхлээд явж байгаа. Тэгээд тийм учраас би одоо ингээд та бүхэнтэй хөл нийлүүлэн алхаад хойноос чинь чирэгдээд явж байна гэж.
За баярлалаа Төшиг коуч өөрийгөө гоё танилцуулж өгсөнд. Үнэхээр л тийм ээ. За би бүр юуны төрөнд болоод Нара Томсон багшигаа дуртахгүй байхын аргагүй бид бүхний багш байгаа. За Төшигмийн төрөө хэллээ те. Amazon-ы бестселлер 11 төрөлд бестселлер болсон анхны Монгол эмэгтэй байгаа. За тэгээ манай багш маань англи хэл дээр энэ номоо 2022 он нэвтрүүлэг хэвлэн гаргаж ирсэн ба сая 2024 он монгол хэл дээр хэвлэн гаргаад sold out болж исэн тийм гайхамшигтай номын бичсэн автор манай Top Coach-ийн академиг үүсгэн байгуулагч Master Coach. Тэгээ одоо бид нар бүр хэлдэг соёлыг түгээгч, соён гэгэрүүлэгч тийм гайхамшигтай Монгол бүсгүй байгаа. За тэгээ бид бүхэн багшаасаа суралцаа. Тэгээ өөр өөрсдийнхөө одоо энэ хувийн одоо багш нь одоо хувийн брендийг бий болгогч одоо мастер коуч байгаа. За тэгээд тэдний дурдан хэлсэн Төшиг коучтай маш их баярлаа. За тэгээд Төшиг коуч минь өөрийгөө хэллээ тий. Өөрөө бас ингээд суралцаад явж исэн өөрийнхөө төлөө өөртөө маш их хөрөнгө оруулалт оруулдаг бүсгүй шүү дээ. Та бүхэн сая сонслоо. За тэгээ явж байхдаа бүр өөрөө авра эмчлэгч болсон. Авра эмчлэгчлээд хүний гадаад төрхөө тэр одоо гэмтлүүдийг эмчилдэг боловч хүний цаад угшилтанд за дотоод юу н өнгөх хэрэгтэй юм байна гэж Төшиг коуч минь хэллээ. За тэгээ тэрнтэйгээ ажиллахаас гадна за бас сая маш чухал зүйлийг бас Төшиг коуч минь хэлжлээ. Би ингээд суралцаад явж байсан чинь надад яг төгсөөд би авра эмчлэгч боллоо. Тэгсэн мөртлөө надад маркетинг борлуулалт тэр зүйл нь байсангүй. Би энийг яаж одоо хүмүүстэй борлуулах одоо хэрэглэгчээ яаж олох вэ? Клиентаа яаж олох вэ гэсэн зүйл байсангүй. За нэгдүгээр, хоёрдугаар нь болохоор надад бас яг хамт олон бас байгаагүй маа. Тийм учраас би Нара Томсон багштай суралцаж, тэгээ дээрэс нь бидний Top Coach Academy хамт олон бид бүхэн маш мундаг хамт олонтой байгаа юм хамт олноор хүрээлэгдэж идэг. За энэ дээр бүр бас нэг өгүүлбэрийг хэлчмээр байна. Ер нь хүн гэдэг чинь ерөөсөө өөрийгөө хүрээлэн байгаа 5 хүний дунджаа. Тэгэхээр та бүхэн энэ үгийг бас дон гэлгээ бодоод аваарай. Таны эргэн тойронд хэдэн хүмүүс хүрээд сууж байгаа хүмүүс чинь ямар хүмүүс вэ наа? Та тэр хүмүүсийг харчаарай. Та ер нь тэр хүнийхээ дундаж гэж өөрийгөө бодох хэрэгтэй тий. За маш гайхамшигтай танилцуулга өгсөн Төшиг коучтай баярлалаа. За битэрийн өнөөдрийн сэдв их гоё сэдв байгаа. Урмын хугалахаар гэж. За манай Монголын минь маш сайхан үг гэдэг. Урмын хугалахаар ууцыг хугалаа гэх тээ. За бурмаар тижээхээр урмаар тижээ гэд. Энэ үгнүүдийн чинь цаад энэ сайхан хэл зүг зүүр үгнүүдийн чинь цаана маш өргөн агуулга нэг утга агуулга гэж тийм ээ. За тэгээ битэрийн өнөөдрийн ярианы сэдв бол яагаад урмын хугалахаар гэж сонгосон бэ гэхээр ер нь бол бид бүхэн одоо Төшиг коуч төрөө хэлээ. Ерөөсөө энэ сэтгэл зүйтэй өөрөө трама коуч цаар яг энэ сэтгэл зүйтэй ажиллах шаардлага маш их байна энэ хүмүүс маань. Манай бүр монголчууд маань за одоо бас хайрцангуй гайгүй болчиход байна. Сэтгэл гэдэг эргэтнээ ч мэдэхгүй хүмүүс сууж исэн. Ерөөсөө яагаад гэвэл сэтгэл гэдэг эргэт нь гарт баригдах зүйл биш. Үндсэндээ энэ чинь тархил та. Тэгээ байхгүй болохоор элэг бүрэг зүрхшиг нөгөө өвдөд ингээд яагаад гэдэггүй болохоор тэрнийг нэгд ойлгоочгүй, хоёрдугаар тэр нь бас өвддөг, өвжилдэг тэрнийг эмчлэх ёстой гэдгээ ерөөсөө ойлгоогүй сууж исэн одоо ард түмэн байна л гэж хэлдмээр байгаа байхгүй. Одоо бол бас харьцангуй бас ингээд тав талдаа энэ мэрэгжлийн хүмүүс гарч ирээд яриа дуурайд байгаа учраас энэ зүйл чинь бас нэлээд ингээд бидний тархи руу ч орж ирж байна, мэдээлүүд орж ирж байна. За тэгээ би Төшиг коучоос асуумаар байна. Урмын хугалахаар ууцыг хугалаа гэж. Энэ яагаад ингэж хүмүүстэй ингэж шүүмжлэл өртөөд те ингэж шүүмжлээд байгаа нь одоо тэг хүнд одоо ямар юм гэмтлүүдийг сэтгэлийн трама буюу гэмтлүүдийг өгөөд идэг юм бэ? Чи минь юу гэж бодож байна? Би тэр өнөөдөр ганцхан сэдв авч үзэж байгаа шүү дээ. Ганцхан чиглэлээр нь шүүмжлэх. Баярлалаа Төшиг коуч. Одоо яг миний толгоонд орж ирсэн болохоор зэрэг Монголын хүмүүс чи эртээр үеэс хүүхдээ бараг 7 нас хүртэл нь бурхан гэмэд хайрл. Тэгээд дараа нь 15 нас хүртэл найз мэд бай гэдэг те. Тэгэнгүүтээ дараа нь тэг чин бие хүн болоо явчих штэ. Тэгэхээр бид нарыг одоо нөгөө хүүхэд 7 нас хүртэл хүүхдийг урмаар тэтгэж тэр орчингийн сайхан хамгаалж чадчихсан бол тэр хүүхэд тэгээд найз нь байж чадчихсан бол тэр хүүхэд бол ерөөсөө л ингээл нөгөө манай Монгол улс дэлхийн эзэнт гүрэн чигээрээ байх хэрэгтэй байсан. Боловч олон янзын нөгөө түүхийн янз янзын нөгөө урсгал биш одоо нөгөө үйлчлэлээс болоод бид нар чинь одоо тэгэл энэ тэнд янз янзын болоод ингээд нөгөө 21 оноос чинь бид нар чинь усанд ч орж мэдтгүү тийм ард түмэн болчлоо ш нэг мэдсэн чинь те. Яг тэгэхээр зэрэг юу гэх гээд байна гэхлээр зэрэг хүүхдийгээ бид нар багаасаа хайрлах хэрэгтэй юм аа. Тэгээд хүүхд ямар ч хүнд одоо ингээд уран бөхөр ямар гоё гэдэг үлээ. Одоо жишээ нь 10 биш одоо 7 за 10 ингээд нэг сайхан үг хэлэнгүүтээ дунд нь за боли 10 боли за нэг 5 сайхан үг хэлээд дунд нь нэг муу үг хэлэхээр тэр муу үг хүний толгойд хамгийн үлддэг гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээч хүүхдээ огт битгий шүүмжил гэсэн үг биш л дээ. Шүүмжлэхдээ тэр хүнийх нь тэ хийсэн үйлдэлийг нь шүүмжлэнэ. Түүнээс биш чи одоо юу вэ одоо ийм тэнэг байна гэдэг юм уу чи угаасаа чадахгүй
чи энийг хар тгийг хар гэхгүй зөвхөн хийж байгаа үйлдэлийг нь хийж болно. Хэлэхдээ мэдээч одоо урмыг нь хугалахгүй тий ингэж яг тэгч хэлвэл бас болдгийн болов уу би одоо яг бодож байна л да. Тэгээд ер нь урмаа хугалах ууцаа хугалах хоёрын баг нөгөө ууцаа хугалах нь мэдээч амар багш хичээлээр ярьжсэн тийм үү. Ууцыг хугалах гэсэн юу гэсэн үг вэ? Ууцаа хугалсан яах юм бэ? Гэх жишээний одоо ингэж яг тийм юмтай ингээд зүүрлж хэлж байгаа байхгүй тий. Тэр хэмжээний тийм хүнийг одоо ингээд хэцүү болдог байх нь тий. Одоо хэцүү бид нар чинь нөгөө Монголын ард түмэн чинь нөгөө нэг аягүй сайхан нинжин сэтгэлтэй, хайртай тийм одоо юу гэх одоо тийм хайрын орчин бүрдүүлсэн ард түмэн бусад орныг бодвол тийм ард түмэн боловч одоо хүмүүсийн тийм ард түмэн боловч одоо тийм ширүү мэрэн үг хэлдэггүй байсан монголчууд чинь. Ер нь бол хүүхдээ бол бурхан мэд хайрлаж хүүхдийг одоо найз нь одоо 15 нас хүртэл найз байлгаж штэ тэгж хүүхдээ хүмүүжүүлжсэн байгаа. Тэрнээс л бүх юм үүдэлтэй гэж би бодож байна. Баярлалаа Түшкөөч. За Түшкөөч нэлээд гүн цаанаас нь ухаж байна. Вау. За тэр бас бид бүхэн энийг бас аягүй сайн ойлгох. Одоо Түшкөөч нь өөрөө Чехад амьдардаг. Би одоо Америкт бас нэлээд Түшкөөч нь 17 8 жил амьдарлаа гэж. Тэгээ би ч бас 20 гаруй жил амьдарчихсан. Бас чамгүй хугацааг энэ гадаад орнд өнгөрөөсөн байна. Харин одоо тэгээ соёлыг, хэлийг одоо тэгээ энд амьдарж байгаа бас нөхцөл байдлуудыг бас нэлээд харсан, үзсэн, судалсан, сурж байгаа. Одоо энд нь ингээд бас цагтаад амьдарч штэ. Гэхдээ би одоо энэ харин оронд очиод бүр Монголынхаа тэр одоо сая бүр дээр үед гээд эрт дээр үеэс гээд Түшкөөч нь авч хэлсэн штэ. Авч ярьлаа штэ. Тэгээ энэ соёл бол үнэхээр агуу юм байлээ. Үнэхээр агуу юм байлээ. Тэрнийг одоо бүр бид нар түүх судлаач биш тий бидний энэ манай Монголын энэ яг ахуй төрх тэр одоо нүүдэлчин тэр одоо хүүхдээ яаж хайрладаг байсан. За бүр тэр байтга нөгөө давхар биетэй эмэгтэйг анханаас нь яаж хайрладаг байсан. Тэр чинь хүүхдийг бүр хэвлээд байхаас нь хайрлаж जैन. Тэрнийг дараа нь төрсний дараа ямар гам бариулдаг байсан. За тэр хүүхдээ сая Түшкөөч нь хэлээ 7 наст нь ерөөсө хаа мэдээдэлч өсгөн гэдэг чинь энэ бүгдээс чинь харахад чинь ерөөсө симпл буюу энгийн тэр хүний хувь хүний төлөвшлийн тэр үе шатуудыг хэлж байгаа байхгүй юу. Үндсэндээ бол ерөөсөө тэр 7 8 нас хүртэл энэ хүний чинь тэр дөнгөж ихийн эвлэгээс төрсэн хүн болоод тэр болтол чинь бүрэгдээд явж байгаа уурах тарих чинь нэлээ их хувь нь тэнд бүрдчихдээ юм байна. Тэнд бүрдүүлэхэд юу хийдэг вэхээр тэр гэр бүлийн орчин мэдээж гэр бүлийн орчин одоо цагт бол тэр сургууль бас цэцэрлэг гээд энэ бүх зүйлээс чинь энэ хүүхдийн чинь тодгой тархийг бид бүхэн бүрдүүлж байна. Би бол одоо бүр програм гэдэг шүү дээ. Та нар цагаан цаас ямар програм та нар компьютердээ бичиж байна. Одоо орчин цагийн хэллэгээр яриад дээ шүү. Тэр програмуудыг чинь бид бүхэн гэр бүлдээ эцэг эхчүүд сургууль дээр сургууль хүмүүжүүлэгч нар энэ хүүхдэд чинь бичиж яадаг юм байна. Тэгэхээр хамгийн чухал зүйл нь энэ бага наснаас нь мэдээж за бага наснаас нь ингэж хүүхдийг шүүмжлэх биш харин ч бүр ингэж encourage хийж өгөх урамшуулах урмаар тэтгэх сая Түшкөөч нь хэлж тэр нурууг нь хугалахаас илүү тэр гэмтлийг авдаг байх нь тэр урмыг хугалж яах гэдэг чинь тий. Тэгэхээр за одоо энийг хоёлоо одоо өөртөө 40 гаруй насны 50 насны одоо бүсгүүчүүд байна. 50-аад насны бүсгүүчүүд байна. Тэгээ энэ настанд орж ирэхээр энэ зүйл чинь яаж нөлөөлөд идэх юм бэ гэдгийг хоёлоо жоо ярилцъя л да. За энэ одоо нөгөө яадаггүй нөгөө урам бүгдэхгүй. За бүр урам өөх нь байтгаа ингээд шүүмжлээд идэг. Хийсэн зүйлийг шүүмжлээд буруушаад байгаа. За энэ чинь бүр юуны хиллэг байдаг шүү дээ. Одоо бид нар бол энэ sorry. Тийм. Тэн дээр чинь бид нар чинь бүр энэ чинь газлайтинг гэж орж ирж байна. Тийм газлайтинг хийж байгаа шүү дээ. Бүр энэ чинь бүр тэр чинь энэ урам хугарах нь үтэл энэ шүүмжил чинь бүр бид бүхний хүчирхийлэл рүү авч орж ирж байгаа гэж боддоо. За би ч одоо сүүлийн үед хүчирхийлэл гэж энэ сэдвээр маш чанга дуурж байгаа. Энэ талаас нь авч үзэж байгаа. Энэ хүчирхийлэл гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйл чинь яагаад бий болоод идэв юм бэ? Тэр чинь ганцхан өдөр бий болчоогүй шүү дээ. Тэний чинь бүрдүүлж байгаа, баг багаар явж байгаа. Тэр зүйл чинь шатчаа дахиад явж байгаа. Энийг би яг өвчнөд зөвлөдөг шүү дээ. Хүн бие нь махан бие нь бид нар чинь харин сэтгэл гэдэг эргэтнээ өвдөж байгаа. Тэр нь бас ингээд үе шатаар явдаг гэдгийг бас мэдэхгүй ойлгохгүй байгаа хүмүүс чинь би махан биенийх нь өвчлөлтээр нь зөөрлөж байгаа юм. Илэг бүрэг зүр чинь өвднөө эхлээд цаандыг дохио өгнө. Тэгжээж энэ чинь ингээд дараагийнхаа үе шат орлоо орж хүндэрдэг юм аа, явцдаг юм аа. Тийм учраас ямарваа нэгэн зүйлийг бол өвчнийг, асуудлыг эртхэн дээр нь илүү шийдвэл тэр хэмжээгээр бид нар баг зардал гаргаж тэр хэмжээгээр бид хүн хурдан энэ асуудлаасаа өвчнгөөс салах болцоотой байдаг юм аа. За би тэгээ нөгөө одоо орчин цагт одоо бид бүхэн гэр бүлийн амьдрал дээр хүчирхийлэлгээ яриад байгаа сэдвүүдээр энэ газлайтинг гэдэг зүйлийг одоо маш их хийж одоо биенийхээ хүчирхийлж байна. За газлайтинг гэдэг нь ерөөсөө нэг мэтгэд нөгөө хохирогч хүн буруугүй хүн буруутан болцсон сууж яадаг. Тэ ямарваа нэг юмсэн
Чиний буруу миний буруу чиний буруу эн чинь чамаас болоод би ийм юм болчлоо. Чи ингэсэн учраас тэглээ гэд ингээ буруутгаад идэг тий. Тэгээд нөгөө өөр юм уу хохирч одоо хүчирхийлүүлэгч бүсгүй маань ч гэдэм үү тэр итгээд маань нэг мэдсэн чи өөрөө буруутан бүгдийн буруутан болоо сууж идэг. Тийм аимшигтайгаар тийм зүйл рүү хүчирхийлэл рүү хүртэл энэ шүмжил гэдэг юм чинь татаад оруулаад ирдэг юм байна. За энэ талаараа дүшиг коучмын үг хэлмээр байна. За бид бүхний одоо гэр бүлийн том хүмүүс. Гэхдээ энэ суурь нь болохоор бага наснаас тавигддаг байх нь шүү дээ. Тэр бага насны хүмүүжлээс. Тий, тий. Чамаа Одоо энэ талаар юу гэж бодож байна? Баярлалаа дүшиг коуч. юу яагаад одоо жишээ нь хүчирхийлэгч хүн маань нэг ёсондоо нарциссист хүн гэж байгаа шүү дээ, тий. Энэ нарциссист хүн яадаг вэ гэхлээр зэрэг ерөөсөө би бүхнийг чадна. Оюун ухаанаар амьдрсан хүн байна. Ерөөсөө л би ерөөсөө дандаа би. Тэгээ тэр хүнд бол зүрх сэтгэл бараг байхгүй. Ерөөсөө хүнгээ мэдээж хүн харахад энийгээ сайхан хөрөө явж байгаа боловч хамгийн түрүүнд өөрийгөө боддог. Тэгээд тэр нөгөө цуг хамтран амьдарч байгаа хүн маань энийг анхандаа мэдэхгүй шүү дээ. Хөөх юм тэгэл бас ингээл адилхан ингээл амьдрах гал яжсэн чинь нөгөө тэр нарциссист хүн бол өөрийнхөө одоо өөрөө ч мэдлгүй тэрийгэ хийж байгаа. Яагаад тэгэхээр зэрэг багасаа тэр одоо ээж аав нь тэр хүүхдийгээ одоо тэр хүчрхийлэгч хүнийг болохоор айгүй ингээд чи стам мундаг те одоо чи тийм юм гээ хүмүүжүүлсэн сургууль соёл юу нэдий хүмүүжүүлсэн тэгэнгүүтээ нөгөө хүүхд чинь нөгөө би бүхнийг чадна би бол мундаг гэж толгоондоо суулгаад өөртөө мангар ихтэй болсон. Тэгээд магадгүй мөнгөтэй ч магадгүй аль эсвэл одоо айлын ганц хүүхэд байж магадгүй. Тэгэнгүүт энэ хүн чинь нарцисст болоод ингээд том болцсон байдаг. Тэгээд тий одоо өөрийнхөө зүрх сэтгэлийг нээж мэдэхгүй зүрх сэтгэл нь тийм зөвхөн өөрийгөө боддог хүн чинь дараагийн хажууд хүмүүсээ хүүхдүүдээ яг тэрэн шигээ санаад ерөөсөө автоматар зөвхөн оюун ухаанаар амьдраад байдаг. Тэ оюун ухаанаар амьдрын зүрх сэтгэл тэр гэр бүлийнхаа хүмүүстэй юм аль хүчрхийлж байгаа хүмүүстэй зүрх сэтгэлээ нээж чаддгүй ингээ хаалттай болсон байдаг. Тэ тэгээд инхээр чин зэрэг одоо тэр хүчрхийлүүлж байгаа хүн чинь хэцүү шттэ. Салиа салж болохгүй юм ярилцъя ойлгохыг хүсэхгүй яагаад гэвэл би гэсэн эготой тэ. Тэгэхээр зэрэг одоо яг тэр талаараа бол нөгөө тэр нарцисст хүний айгу онцгүй тал байгаа даа. Сайн талнууд байгаа мэдээч тэр хүн нь болохоор зэрэг одоо бүхнийг чадна би гэдэг одоо юма хийгээд үзүүлээд чадсан хүн байгаа болохоор нарцисст гэж хүмүүс тэрий чинь ингээд одоо чиш гэдэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр зэрэг тэр нарцисст хүн бол өөрийгөө сайн таних хэрэгтэй юм аа. Хэрэгтэй гэж бодож байна. Яагаад гэвэл би юун дээр алдаад байна? Миний орчин тойрны хүмүүс ямар байна? Өөрийнхөө зүрх сэтгэлийг, өөрийнхөө мэдрэмжийг онгойлгох хэрэгтэй гэж бодож байна. Тий. Баярлалаа Түшиг коуч. За тэгээд Түшиг коуч маань сая энэ яг нөгөө шүүмжлэлд одоо тэр цэцмэ газлайт ингээ хоёлаа ярьсныг нарцисс хүмүүстээ холбоод ороод ирлээ. Энд чинь тэгэхээр маш олон хүчирхийлүүдийн маш олон төрлүүд байгаа шүү дээ. Сэтгэл санаагаар, за бие физиологоор, за бүр цаашлууд санхүүгээр нь үг хэлээрээ, за бүр тэр байтугай ганцаардуулан хүртэл хүнийг хүчирхийлж болж байдаг. За нарцисс хүнтэй амьдарж байгаа одоо хүмүүс байлаа гэж эрдэнэч бай, эмэнч бай тий. Тэр хүн чинь сая Түшиг коуч минь тайлбарлаж хэллээ шүү дээ. Маш эго өндөртэй хүмүүс байдаг. Эго өндөртэй хүмүүс учраас ерөөсөө би төвтэй тий би хамгийн топ би бүгдийг мэддэг. За ерөнхийдөө бол ингээд ер нь нэг тийм одоо юу өндөртэй байж таа бүх юмыг би чаддаг би хийдэг гэдэг бусдыг сонсдоггүй. Тийм учраас хажууд нь цуг амьдарч байгаа хүмүүс аюу хэцүү байдаг. Хэцүү нөхцөл байдал үүсээд байдаг. Ягаад гэхээр чин тэр хүмүүс чин би чаддаг чи мэддэггүй л гэсэн тийм байр сууриас харцаад байна шүү дээ. Ийм тэгэхээр чин эн чин буцаад нөгөө бид бүхнийг эрүүл бус одоо за бид нөгөө codependency гэдэг шүү дээ тий. Эрүүл бус харилцаа руу оруулаад ирж байгаа маа. Эрүүл бус хамаарал руу оруулаад ирж байгаа маа. Эрүүл бус хамааралтай олоод ирэх чинь энэ гэр бүл чинь зүгээр нэг төвшөнд явж байгаа юм чил иймэрхүү шатлал руу орохоор чинь энэ чинь энэ гэр бүл маань эрүүл орчинд байх нөхцөлгүй болгож байгаа маа. Энэ чинь ингээд цаанаа бас хүчирхийлэл үүсгэж байгаа маа. Харахад би одоо энийг хэлээд байна шүү. Харахад наанаа болоод айгүй сайхан боловсон гэр бүл харсан чарга сайхан гэр бүл одоо нөгөө боловсон гэдэг нь гонжон бижиг те гэртээ ороод хаалганыхаа цаана масктай амьдралынхаа дараа хүчирхийлэгч болсон суужаад юм аа. Ийм зүйл чинь айгүй ингэ тэрнээс ч нөгөө манайхан чи хүчирхийлэхээр барьж аваад балбаад байдаг нөгөө зодож нүдэд байдгаар хүчирхийлэл баг тэрнийг ч зарим хүмүүс нь хэвийн зүйл гэ баг ойлгоо сууж яадаг байхна. Тэгэхээр чинь үгүй маань чи хүчирхийлүү чинь айгүй олон төрлөө тийм аа. За эндээс би дараагийн асуулт урган гарч иж байна. Түшиг коуч. За одоо тэр наркотист хүнтэй амьдарч байгаа тэр одоо замигтай хүн ч эрэгтэй хүн ч амьдарч байгаа хүмүүс одоо ямар мэдрэмж төрөөд идэг вэ? За одоо тэр хүн чинь эго өндөртэй тэгэл ингээл
тавтаад нь шүү дээ тэр хүний чинь нөгөөсөө хүн ч биш, юу ч биш. За Тийм. тэгээ буруудан болгоо сууж чинь. Тэгээ тэр нөхцөлд амьдарч байгаа одоо үндсэндээ бол нэг хүчирхийлэл сууж байгаа бүсгүй үед одоо ямар мэдрэмж төрдөг вэ? Мгм. Аа чихэлд сууж байгаа одоо тэг гэр бүлийн хүнд болохоор зэрэг мэдээж өөртөө ихтгэлгүй болсон байдаг. Яагаад гэхээр нөгөө нацист хүн чинь хизээч өөрийнхөө буруу хүлээн зөвшөөрдгөө. Тэгэл ямар нэгэн байдлаар л нөгөө харилцагч хүнээ буруу олгоод идэг. Буруу олгоод идэг. Тэгэл нөгөө хүн чи яа гэдэг одоо тэр нацист хүн чинь одоо тэр эготой хүн тэр өөртөө хайртай, өөртөө мангар ихтгэлтэй одоо ерөөсөө юуг одоо ерөөсөө өөртөө ихтгэлтэй тэгэнгүүтээ өөрийнхөө бурууг хизээч хүлээн зөвшөөрдгөө хүн. Тэгээд энэ хүн чинь би сая юу их шаа мартчихв. Энэ хүн чинь би айгүй хурдан бодонгуудаа тэрнийхээ ханаас гүйцэхгүй. Зүгээр Аха. Тэгэнгүүтээ энэ хүн чинь нөгөө одоо юу яа штэ одоо газлайт гэж битээр ярьлаа штэ тий. Газлайт чинь бол мэдээч одоо ингээд зохио зодоод байхгүй байж болно. Газлайт хийж байгаа хүн одоо жишээ нь одоо лампа ингээд чимээгүйх ингээд унтраагаад асаагаад байгаа гэсэн тийм процесстэй адилхан юм хийгээд байдаг шүү дээ тий. Газлайт. Тэгэнгүүтээ нөгөө хажууд хүн нь унтраалаа гингүүд чинь биш хажууд хүн тэр унтарч байгаа үед нь харангуут нь унтраалаа гингүүд нь нөгөө хүн үгүй унтраагүй асаалттай гингүүд нь өөртөө нөгөө хоёр дахь хүн маань итгэлгүй болчихгүй энэ чаа дөнгөж сайхан унтарчээсэн яагаад асаалттай гэдэг юм бэ гэдэг өөртөө ингээд гих маягаар ингэж итгэлгүй болгоод идэг. Тэгэнгүүтээ заавал ингээд физиологийн физикийн дарамт үзүүлэхгүй одоо жишээ нь одоо чи ингэж харагдаж байна. Чиний хувцас чи юм байна. Чиний үрч чи юм байна. Чи ингэж яваад байна. Чи ингэж алхаад байна. Чиний найз чинь тэгээд байна. Магадгүй гэр бүл чи ингэж байна гэд бүр ингэж ерөөсө хүнийг эхлээд нөгөө шууд өөрийг нь шүүмжилжсэн болов шүү. Чимээгүйхэн шиг ерөөсө тэр хүний би физиолог тэгэнгүүтээ дараа нь одоо хүний сэтгэл зүй те ерөөсө болж бүх юм л ингэ шүүмжлээд байдаг. Тэр хүн өөрөө мэддгүү. Тэгээд сүүлдээ байж ангуудаа мэдээж хүн өөрийгөө өмөрнө шүү дээ. Өмөрөөд ингээд бөөн ингээд хэрүүл болно, болохгүй айл эсвэл тэгээ хэрүүл болохоор нөгөө ихтэй чинь амуу айл эсвэл тэр хүчрэлэгч маань ерөөсөө юу яачдаг. Ингээ хаалт хаачдаг. Хаалт хаангуудаа яадаг үлээ тэр чинь нөгөө нэг одоо хаалтаа хаачин штэ тий одоо ингээ хэрүүл болонгуудаа хаалтаа хаагаад чимээгүй болчихно нөгөө юм ихтэй чинь одоо ингээ за болио одоо ингээ амьдрал болох юм байна гэж ахаад нөгөө ихтэй чинь гарч ирээд нөгөө анхандаа танилцж ирсэн юм уу анхандаа тэр юм ихтэй юу таалагдж ирсэн тэрийг нөгөө л ихэлдэг ерөөсөө гих маягаар өгж штэ өгөөшөө өгч тий гих маягаар тэр хүнийг бүр амьдрах итгэхгүй болгодог амьдралыг итгэхгүй болгодог өөртөө итгэлгүй болгодог яг тэр маягаар ингэж олон дахин яваад байвал тэр хүчрхийлүүлэгч хүн маань одоо тэр өөрийгөө хөгжүүлээ хамт олонтой бай би яагаад вэ гэж өөрийгөө хайхгүй бол тэр хүн бүр сүулдэ нөгөө альцгеймер өвчин буюу тархины судасны нарийсал мартамхай өвчтэй болдог гэдэг байгаа байхгүй манай бүр нэг тийм багш байгаа юм жолооны багш байсан миний одоо энэ чирээд миний жолооны багш 17 жилийн өмнө эрэгтэй хүн жолооны багш байсан айгүй сайхан яриа хөрөөтэй. Тэгэл эхнэр нь ерөөсөө хаан ч байсан нөхртөөгөө цуг явж шүү мэдээж. Цуг явахаараа эхнэр нь хамаг юмаа зохион байгуулдаг. Тэгэл нөхөр нь заа гэж толгой тогтдог ажилтаа. Тэгсэн одоо нөхөр нь альцгеймер өвчин тусалсан. Тэгээ яг ингээ харж байхад яг ингээд би одоо яг энэ чигээрээ сураад энэ чигээрээ яваад тэр хүний өмнө ямар байсан заримдаа миний амьдрал ч гэсэн юм тохиолддог. Гэтэ азар одоо миний өвөг дээдсийн азар юм уу аль эсвэл би өөрөө нөгөө Монгол эмэгтэй хүн болохоор айгүй дайчин тэгээд ерөөсөө ингээд өстой би нэр өөрийгөө хөгжүүлэн дараагаа явж идэг болохоор энэ чиглэл рүү ингээд яваад орсон ингээд таньж байгаа байхгүй юу. Манай хүн ч гэсэн бас тиймэрхүү төрлийн нөгөө нэг нарцист хүн. Гэтэ би нөгөө өөрийгөө ингээд юу ягаа те ингээд хөгжүүлээд янз янзын юм сураад ингээд нарциссист аль эсвэл иймэрхүү юм сураа явж байгаа болохоор позор гэж монголоор анхаар гэж байгаа байхгүй. Хөөе зүгээр араа. Тийхгүй шүү энэ бол миний мэдрэмж. Энэ бол тийм гэд ингээд хэлж байгаа байхгүй юу. Манай хүн бол үнэхээр мундаг. Ерөөсөө бизнес ч вэ, гэр оронд ч ерөөсөө бүх юмд хүрэлцээтэй, бүх юмд айгүй сайн одоо. Яагаад гэвэл ээж аав нь манай хүнийг чигээ мундаг хүмүүжүүлсэн. Тэгээ өөрөө маш хөдөлмөрч сургууль дахтаа ч гэсэн айгүй нэр хүн сайтай юм байсан. Тэгээ яг тэр чигээрээ надтай харьцаад байгаа байхгүй юу? Азар би тэрийг нь одоо мэдсэн байгаа шүү дээ. Одоо тэгээд шууд ингээд ярихад бол тэгээд зэрэг би ямар ч хэлсэн өөрийгөө авах, өөрийгөө хөгжүүлэх ёстой. Яг тийм хүмүүст ингэж хандаж хэлэх юм бол өөрийгөө хүмүүжүүлэх ёстой. Өөртөөгөө танилцах хэрэгтэй, өөрийнхөө дуртай амиг олж хийх хэрэгтэй. Одоо тий өөрийгөө хайрлж ивэл тий
Мэдээч одоо Альцгеймер өвчин тусах нь ойлгомжтой. Өөрийгөө хайрлж ивэл гэр бүл сайн сайхан байх нь. Өөрийгөө хайрлж ивэл тэр хүн өөрөө өөрийгөө ойлгоно. Их жишээний одоо нэг тиймэрхүү юм байгаа даа. Гайхамшигтай. За түшиг коуч нь өөрөө нөгөө trauma коучлаар бас айгүй сайхан тайлбарлаад өглөө. За би түшиг коучгаа хэлсэн үгийг бас өөрийнхөө югаараас нэг summarize хийгээд базаад өгье та бүхэндээ. За тэгээд Alzheimer-гийн бүр өвчин гаргаад ирлээ шүү дээ. Ер нь бол тийм мартам санд. За бүр цаашаа тэр чинь Alzheimer ер нь бол dementia буюу одоо нэг манайхаар бол галзуурал тийм руугаа ч ордог юу шин тэмдгүүд байдаг байгаа. За зөв энэ юм дээр би зөв жишээ олгоо хэлчихье. Энэ гадаадын орн за тэр чинь Европын одоо энэ хөгжингүү орнууд чинь энэ өвчлөлөөр маш өндөр үетэй явж идэв шүү дээ. Яагаад тэгэхээр хүний сэтгэл санаа тайван байхгүй айгүй их тийм стресс нь яваад байдаг учраас энэ өвчнөр сүүлийн үед маш их өвчилж байгаа хүмүүс энэ насан ч гэсэн нэлээд залуучж байгаа тийм юунууд байдаг юм байлаа шинэ нэг би ч одоо энэ Америкт бас маш олон жил нэг хүн хардаг ажил хийсэн учраас энэ чиглэлээр яагаад энэ зүйлүүд чинь бий болоод байдаг бас нэлээд судалж үзчихсэн. За тэгэхэд түшиг коуч нь маш чухал зүйлүүдийг хэллээ. За энэ одоо гэр бүлийн хүчирхийлэлт чинь зүгээр л нөгөө сайхан гэрлэж байгаа эхлээ чинь хайртай дуртай л гэж сууж байгаа шүү дээ. Сайхан хосоо. Тэгээд энэ чинь яагаад сүлдө бүр энэ чинь хүчирхийлэлт өртөө. За би бүр хамгийн аимшигтай үг хэлээ шүү. Бүр амнасаа хүртэл алдах тийм хэмжээнд ортол яваад байна гэдэг чинь энэ зүйлүүд чинь анханасаа тавигддаг юм аа. За энэ газлайтингаас эхэлж байна. За сая бүр түшгөө коуч мөн яг тайлбарлаад хэллээ. Яа энэ наркосист хүмүүстэй амьдарч байгаа эмэгтэй хүн одоо хүчирхийлэлт өтөж байгаа. Одоо энэ бол манай Монгол эмэгтэйчүүдэд маш их хувь дээр байж идэм юм байна. Нөгөө гэр нөхөр нь одоо би гэр бүлийг авч явж байгаа би тэгж байгаа шүү дээ гэдэг юм гэртээ үр хүүхдээ хараад гэр орныхоо бусад бүх юмыг одоо аваа явж байгаа эмэгтэй хүнийг иймэрхүү зүйлээр дарангуулад хүчирхийлэлд өртүүлээд байдаг. За тэгэхээр энэ зүйл сууж байгаа эмэгтэй хүн за тэр хүн болохоор яаж эргэжтэй ч гэсэн ялгаагүй яг иймэрхүү бас нөхцөлд ордог байгаа шүү. Ир юмдээ ялгаагүй ш. Ийм хүмүүстэй амьдарч ивэл тэгэхээр чи сүүлдээ би ерөөсөө өөрийгөө буруутгаад өөртөө итгэлгүй болдог байхад нь шүү дээ. Ерөөсөө хамгийн наазах нь. Өөртөө итгэлгүй болж байгаа хүн чинь дуу хоолойг гоож эхэлнэ шүү дээ тий. Нөгөө хэлэх гэжсэн үгээ цаашаа зайлгна. Хэлэх гэжсэн үгээ заа яшигтаа за би энтэй яриад хэлээд ягаар магадгүй хэрүүл маргаа үүсгэн ч гэдэг юм уу тэрнээсээ болоод дуу хоолойгоо залгина. Ингээд цаан чинь за бас залгиж байгаа дуу хоолойгоо залгиж байгааг чинь цаана учир байгаа шүү. Цаана учир байгаа чинь эн чинь ерөөсөө бага насны травматай холбоотой. Би магадгүй энийг би зүгээр хэвийнгээ үзээ тэрнийг залгижээж болохын зарим нь болохоор би айдаг байж болохын зарим нь болохоор гээд цаанаа зөндөө олон учрууд байгаа. Тийм учраас та бүхэн минь мэрэгжлийн коуч одоо манай түшиг коучтой ажиллаж энэ цаад уг үндэс рүүгээ орж энэ зүйлүүдэд эдгэх шаардлагатай байдаг байна. За тэгээд иймэрхүү нөхцөл байгаа хүмүүс маань тийм мэдрэмжүүд аваад өөртөө өөрийн гэсэн дуу хоолойгүй өөрийн гэсэнтэй сул дорой болоод ирэхээр чинь тэр хүн чинь дараагийнхаа алхмуудыг хийж эхэлдэг байх нь. За тэгжээд л тэгэл тэр чинь одоо сүүлд нь махан биеийн хүчирхийлэл рүү энэ нөхцөл чинь яваад орох болцоотой юм аа. За дээрэс нь түшгөө коуч бас нэг юм хэлжлээ. Ийм наркосист хүмүүстэй амьдарч байгаа хүмүүс бас нэг иймэрхүү бид нар нөгөө нэг нохооны лиш гэдэг чинь нөгөө нохооны нөгөө юм лиш гэдэг чинь одоо уяа гэсэн үг тий. Уяа гэдэг жоохон явахаар нь жоохон тавиа явуулцдаг. Тэгээд цаашаа явах гэдэг үйл жоохон татаад нааш чангалцдаг штэ тий. Тиймэрхүү зүйлүүдийг хийгээд байдаг. Тэр нь юу гэхээр хүмүүс чинь бас бид нар чинь махтай арьстай өвөө юм чинь ингээд толгойтой юм чинь бас тэмцэлдэж штэ. Өгөө би чамтай гэхэр чинь нөгөө хүн чинь жоохон нөгөө айжхан болгож тавьж өгөөл. За би чи үгүй шүү чамтай хайртай шүү чи минь шүү гэж нэг ягуу тэгэхээр чинь өө эн чинь надад хайртай хүн юм чинь заавас нэг хаяа эн чинь хайртай юм байгаа намайг сардаж байгаа юм шиг тий одоо хардаад байгаа хүнийг болоод за нэг бол найз нөхдөдтэй энэ бол айгүй дэлбэг гэдэг юм билээ шүү дээ найз нөхдөдтэй гэр бүлтэй ингээ уулзуулдгүй ерөнхийдөө энэ хүнийг ганцаардуулаад эхэлдэг. Ягаад тэгэхээр ямар нэгэн байдлаар өөлөд идэг, өөнтлөд идэг. Магадгүй чи найзтайгаа уулзахаараа тийм болоод байна ч гэдэг юм уу. Чиний найз чинь тийм бэхээр за би ч нэг хүн чинь ингэ бодож штэ. За би ч энэ найзтайгаа уулзаж энэний дургуг үргээд яах вэ? За би ингэж яваад ингэж байгаа юм болов уу гэд өөртөө хүртэл бурууг аваад нэг мэдгэд та энэ эмэгтэйчүүдээ хүмүүсээ сонсороо. Нэг мэдгэд та өөрөө сул дорой болчихсон. Ганцаардмал болчихсон. Найз нөхдөгүй эргэн тойронд нэг мэдсэн чи хинж байхгүй. За тэгээ мөр хитэн хүүхэд гараад гэр цууцсан болоод гэрийн авгаа болчихсон сууж идэг. Тэгэх тусмаа таны нэр хүнд чинь үн цэн чинь улам унаад нөгөө хүн чинь дээрээс чинь ерөнхийдөө бол ингэж гიშгэлээд байдаг юм аа. За энэ дээрс нэг зүйлийг та бүхэндээ бүр онцгойлон дахиад хэлчихье. Бид нар бусдыг өөрчилж чадахгүй. За жишээлбэл энэ наркосист нөхрийг бол бид бүхэн бусдыг өөрчилж чадахгүй. Энэ үгийг та бүхэн сонироо. Бид нар чинь нөгөө энэ хүнийг өөрчлөөд энэ хүн өөрчлөгчүүд би болчих гээд байна. Миний амьдрал болчих гээд байна. За тэр чинь миний жишээ аахгүй. Би чинь анх 2 жилийн гарны өмнө багштайгаа тэгэж уулзсан хүн байхгүй. Энэ хүнээс л болоод нөгөө нөхрийгөө чичилж байгаа юм. Энэ нөхрөөс болоод миний амьдрал урд ууранд ордоод байна. Буруудаад байна, доошлоод байна. Би энэ хүнийг л өөрчилжүүл миний амьдрал болох гээд байна гэж анх би Нараа Томсон багштайгаа уулзж ирсэн хүн байгаа. Үнийг хэлгээд. Тэгээд Нараа Томсон багштайгаа уулзаад эхнийхээ хичээл дээр
Үгүй юм байна штэ би юм ба. Чи чинь өөрөө гомдлогч бүсгүй дүр тоглоо явж байгаа юм байна гэдгээ алгадуулж ойлгож авсан хүн байхгүй юу? Алгадуулна гэдэг намайг алгадаагүй л дээ. Зүгээр энэ үгийг миний тэр тархинд мань ойлгуулж өгсөн гэсэн үг. Тэгээ би тэр цагаас ахгүйла тасралтгүй өөртөөгөө ажиллаж ирсэн. За би энийг яагаад энэ түүхийг дурдж хэлж байгаа юм гэхээр бид бүхэн бусдыг өөрчилж чадахгүй юм чинь бидний хамгийн гарын торд байгаа нөгөө удирдлага маань бид нар өөрсдөө байхгүй юу? Бид бүхэн өөрсдөндөө ажиллаж, өөрсдийгөө өөрчилж, өөрийнхөө майндсетийг өөрчилж чадж ийж магадгүй энэ хүчирхийлээс, магадгүй энэ зүйлээс гарах бололцоо олддгиймаа гэдгийг хэлэх гэж энэ түүхийг ярьлаа. За тэгээд Түшиг коучтой маш их баярлалаа. Үнэхээр олон бүсгүүчүүд маань ийм нөхцөлд орчоод зовж байна. Үнэхээр олон Монгол бүсгүүчүүд маань яагаад тэгэхээр бид нар үнэндээ бага наснаасаа энэ зүйлийг мдээгүй байна. Бага наснаасаа бид нар өөрийнхөө үн цэнийг мэдрээгүй байна. За бүр үн цэн байдгаад бид нар өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлж үнэхээр сураагүй өссөн байна. Үүнтэй минь холбоотой өнөөдрийнхөө амьдралыг за бүр 30 40 50 наснда орж ирчээд энэ амьдрал минь яага болохгүй байна. Нэг л биш байна. Энэ хүнтэй амьдрахад хэцүү байна. Тэгэл өөрийгөө буруутгаад надаас л болоод байгаа юм болов. Би ийм болцсон. Би ийм сул дорой. Би ийм буруу зүйл хийсэн болохоор миний энэ хүн тэгээд байгаа юм болов гэсэн энэ амьдралд орж ирсэн. Үнэндээ бол энэ хүчирхийлэлд өнөөдөр сууж идэм байна. Тийм учраас та бүхэн минь иймэрхүү нөхцөл та бүхэнд байгаа бол мэрэгжлийн хүнтэй ажиллаач. Өөртөөгөө ажиллаач. Өөртөө энэ боломжийг олгооч гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээ Түшиг коучтой маш их баярлалаа. За тэгээ Түшиг коучтой сүүлийнхээ асуултыг чамдаа үлдээе. Чи минь одоо энэхүү лайвыг сонсож байгаа. Одоо бүсгүүчүүдээ, залуучуудаа юу гэж хэлмээр байна? Баярлалаа Түшиг коуч. За баярлалаа. Тэгээ сая Бямбай коуч ярьлаа шүү дээ нөгөө эхлээд өөрлөгөө өнгийгээч тий хажууд хүнээ засгаасаа илүү өөрлөгөө өнгийгээч гэдгсэн. Тэгээд угаасаа нөгөө өөрийгөө засвал орчлон хорвоо тэрчгээр өөрчлөгдөн гэж ярьдаг шүү дээ ерөнхий утга нь тий. Тэгээд өөрийгөө өөрчилсөн байхад бол хажууд хүн маань өөрчлөлтөө за энэ хүн маань ийм учраас тэгээд байгаа юм байна да. Энэ хүн маань бага насны ийм шархтай байгаа юм байна да. Энэ хүн маань ийм одоо өндөр эготой байгаа юм байна да гэд танай авчих штэ. Өөр химэн чаавс нөгөөх нь байна да. За яг хөө би одоо ингээ хилээд үзье, загнаад үзье. Хэлэхгүй бол болий, ойлгохгүй бол болий. Тэрнийхээ оронд би өөрийгөө хөгжүүлээд явжээ. Тэр нөгөө уурлаад гомдоод одоо нэг тунаад хэрүүлээгээд исэн энерги өөрийнхөө зөв талдаа оруулна гэсэн үг шүү дээ. Нөгөө өөрийнхөө энергийг одоо сайхан тайван тэгээ сайхан өөрийнхөө дуртай амиг хийгээд хэрэгтэй ямаа хийгээд явж явах хэрэгтэй юм байна. Нөгөө манай нөгөө улсын хурлын гишүүн оюун гэрэл гэж байдаг шүү дээ. Оюун гэрэл тэр байсан. Тэгээ тэр оюун гэрэл гишүүн нөгөө өөрөө хүүхэд байхдаа бас тийм нэг юм ууртаа тэгэнгүүтээ бас нэг тийм хөдөлгөөнтэй хүүхдээсэн гэсэн. Тэгээд ээж нь айгүй айхтар ухаантай. Яадаг гэхээр за миний охин их энергитэй юм байна да гэд их энергитэй ингээд ийм энерги өндөртэй хүн болохоор охиныхаа энергийг өөр одоо сурлах ч юм уу тий спорт ч юм уу тийм юм руу чиглүүлсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар одоо ингэж өөрөө ямар юм дээр энерги алдаад байна тий ямар юм дээр одоо надад болохгүй байна гэдгээ өөртөөгөө ажиллаад тэр энерги зөв хуурах хэрэгтэй юм байна гэдгийг би бас сүүлийн үед ойлгоод байж байгаа. Тий тэгээд хамгийн гол нь бас нөгөө нөхдөөгөө юм гэр бүлийнхаа хүнтэй ярилцах хэрэгтэй тий ярилцаж хэл ам байгаа юм чи ярилцах хэрэгтэй бүр ихэнд болохоор өөрийгөө л хөгжүүлэх хэрэгтэй юм байна гэж ойлгосон. Тэгэхээр манай энэ топ коуч академийн хүмүүс бол яг өөр өөрснийхөө нишээрээ өөр өөрснийхөө нөгөө мэрэгжлийнхаа одоо амьдрал тохиолдсон тэр чиглэлээрээ юу даван туулсан тэр чиглэлээрээ бид нар ингээ коуч өгдөг штэ. Манай Нараа Томсон багш маань дэлхийн мастер коуч бүр коучтэй ингээд 3 твд амьдардаг бүсгүй. Өөрөө Америкт байдаг, Оросд ажиллаа хийдэг, Орос сургууль төгссөн монголчууд биднийхээ амьдралыг мянган олон эмэгтэйчүүдийнхээ амьдралыг өөрчилсөн юм 3 твийн хүн. Дэлхийн одоо бүхий л одоо бид нар хичээл орохоор зэрэг дандаа л нөгөө дэлхийн хүмүүс авчирч бид нар хичээл ордог шүү дээ тий. Тэгээд үнэхээр одоо манай игнэд нэг дээрээ аль эсвэл манай коучүүдээс ингээ нөгөө зөвлөгөө аваараа яагаад тэгэхээр манай коучүүд чинь яг өөрийнхөө аюу амьдрал тохиолдсон зүйлээ даван туулсан тийм хүмүүс байдаг болохоор манайханд хандаараа гэж хэлье. Тийм. За баярлалаа Түшиг коуч. За Түшиг коуч маш гайхамшигтай үгийг хэллээ. За ерөөсөө л өөрлөгөө өнгөх хэрэгтэй юм байна. Өөртөөгөө эхлээд ажиллах хэрэгтэй юм байна. Өөртөөгөө ажиллаад өөрийгөө янзлсан хойно бол тэгээ нөхөртөөгөө бусад хүмүүстэй харьцагт тэр боломжууд нь гарч ирдэг. За энэ бол үнэхээр чухал. Үнэ. Сая бүр Түшиг коуч минь энерги гэдэг үгийг гаргаад ирлээ. Та бүхэн хараарай. Хүн болгон гэсэн өөрөө энергитэй. Энерги нь тэгээ бас лимиттэй одоо хэмжээтэй байхгүй юу? Тэгэхээр чи бид нар чи нөгөө өгөхгүй юм шиг амьдрдаг. Энерги нөгөө дуустдаггүй юм шиг энерги
энергитэй юм шиг үгүй ээ. Тийм учраас тэр нөгөө нэг нөхрийн араас одоо би нөгөө нөхрөл гэж жишээнээр одоо чинийхээ юм дээр яриан дээр жишээ авчи. Тэр хүнийг өөрчлөх гэж бид нар гүйж өөрийнхөө хамаг энергийг алдаж олон жилийнхаа амьдралыг энэ чинь бодит жишээнүүд шүү. Алдаж тэр нь өөрчлөгдчих болов, энэ нь солигдчих болов, ингэжээж миний амьдрал дээшлэх юм болов гэж яваад та нар хэдэн жилээ алдсан байна. Харин тэрнийхээ оронд тэрнийгээ төр зур тажуудаа тавьчих заяа. Тэр нөхрийг ч юм уу одоо өөр бусад хүмүүсийг тавьчаад өөр дээрээ төвлөрөөд өөрийгөө хөгжүүлээд, дээшлүүлээд, суралцаад энэ тарих уурах тарихаа тэлээд ирэхээр дараа нь магадгүй энэ ойр орчин чинь байгаа хүмүүс магадгүй тэрний чинь дагаад бас өөрчлөгдөж болдог байх нь. Үнэхээр тэгдэг. Тэр цумаа бид нар эмэгтэйчүүд, ээжүүд бүх юмны үнэхээр эхлэлний шүү. Эмэгтэйчүүдээ, ээжүүдээ эргээд та нар хараарай. Үр хүүхдийг хэд хүгэн төрүүлж, өсгөж, хүмүүжүүлж гэн ээжүүд маань гол нь гэдэг юм аа, үүрэгтэй гэдэг юм аа. Тэгэхээр ээж өөрчлөгдөд, өөрөө хүчрхэгжээд энэ бүх зүйлийг ойлгоод ирэх юм бол биднийг тойроод байгаа юм хэдэн хүүхдүүд минь хүртэл за тэгээ мэдээ цаашлаад хань ижил гэр бүл маань ингээд найз нөхөд маань хүртэл өөртөлд орж нөлөөлдөг байгаа. За дүшиг коуч Битэрийн хувьд бол өнөөдөр бүр коучинг болоод ингээд бусдад энэ зүйлийг зааж сургаад бусдын амьдралдаас ингээд өөрчлөлтийг бий болгоод явж байгаа. Энэхүү гайхамшигтай үйлийг хийгээ явж байна. Тэгээд дүшиг коучтой маш их баярлаа. Тэгээд миний одоо бас хэлэх дуртай нэг зөвлөл байдаг. Бид бүхэн өдөр одоо онгоцоор айгүйх аялдаг шүү дээ. Тэгээд онгоцонд ороод энэ юуроос амьдралын энгийн нөгөө философи байхгүй юу? Ороод явган чинь аюулгүй дүрм нөгөө үйлчлэгч танилцуулдаг шүү дээ онгоцны үйлчлэгч. За та онгоцны маск унж ирлээ. Маска та хамгийн түрүүнд өөртөө зүүж өгөөрэй. Тэгээ хажуудалтаа майнер буюу өөрөөсөө хамааралтай хүмүүс зүүж өгөөрэй гэж хэлдэг. Энэ л байхгүй юу? Хэрвээ та өөртөө зүгээгүй нэг хүүхдээ зүйлээ, хоёр дахь хүүхдээ зүйлээ та тэгээ магадгүй өөрөө оксижен буюу хүчил төрөчгүй болоод үхэж магадгүй. Тэгэх юм бол та хинж тусалж чадахгүй. Харин та өөртөө зүүж өөрөө оксижент буюу өөрөө хүчил чадaltaй энергитэй болж бусдад үр хүүхдтэй хайртай хүмүүстэй туслалцаа өгөх болцоотой байдгиймаа гэдэг төшиг коуч минь хэллээ. За тэгээд төшиг коучтой маш их баярлалаа. Урилгыг минь хүлээн авч лайвт минь хүрэлцэн ирсэн чамдаа үнэхээр их талархаж байна. Тэгээд чинийхээ дараагийнх нь би одоо бүр гайхамшигтай үйл гэдэг байгаа. Энэ коучингийн ажил гэдэг маань бид нэр хувь хүний сэтгэл зүрхтэй ажиллаж идэг. Ямар ч зүйлээр орлуулж болохгүй одоо AI-гаар орлуулж болохгүй энэ нандин зүйлтэй ажиллаж идэг хүмүүсийн хувьд бол энэ бол би гайхамшигтай ажил, буянтай ажил гэдэг байгаа. Энэ сайхан үйлсэд нь чамдаа би өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Тэгээд оройг сайхан өнгөрөөгөөрэй. За тэгээ удахгүй хоёлаа ангидаа уулзъя. Баярлалаа төшиг коуч. Баярлалаа. Үнэхээр анх нөгөө их сүрдэжсэн Бямба коучс би аягүй сүрдэжсэн. Тэгээ өнөөдөр тэгээд ингээ хамт зэрэгцээд ярилцлага хийгээд сууж байгаадаа баяртай байна. Баярлалаа төшиг коуч. Түрүүн бас төшиг коуч нь бас дурдаад хэлчихсэн анх нөгөө миний багштайгаа их хамтарч хийжээс одоо ерөнхийдөө 7-8 сарын өмнө 7 сарын өмнө хийжсэн тэр Expect гэдэг тэр хичээлд анх төшиг коуч маань орж ирээд суралцаа. Тэгээ одоо бүр коуч болоод за бүр цаашлаад одоо бүр мастер спикерийн ангид сурж байгаа чамдаа өөрийнхөө төлөө ингэж их олон хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа чамдаа би үнэхээр чамаараа бахархаж байна. Тэгээд чамдаа баяр хүргье. Тэгээ чимийн гайхамшиг шүү. Тэгээ бүх хүмүүс хүн бүхэн та төрснөөрөө энэ хорвоод үн цэнтэй юм шүү. Та өөрөө энэ хорвоогийн хамгийн гайхамшигтай бүтээл юм шүү гэдгийг та бүхэн минь ойлгоорой гэж хэлмээр байна. Баярлалаа төшгөөч. Баярлалаа. Баяртай.